지금 나옵시다 잠깐만. 얘 인제인 게 많아. 맛있어. 지금 라떼 아하 슈. 야. 어 잘하네. 오. 맛있지. 야, 오늘 산 달린 짓은. 오늘 산 달자요. 그때 이게 좀 봤으면 야사고 고무색 알지 산 달린 이음 기득 가로대도 허요. 바스티러리즘이. 아요. 무적인 희식이 가르쳐요. 자. E ter tempo pra sonhar. Da janela ver seu corcovado, o Redentor, que lindo. Quero a vida sempre assim, com você perto de mim, até o apagar da velha chama. E eu que era triste. Хэрнээ дүрг магадгүй юм уу? Хариу дулаацж байгаа юм уу? Үгүй, миний хоол харин амар.
Би сая донд нь бахад дээр үлдээ байсан. Юу зурдгүй ч гэнаа. Ямар аа юм бэ? Ямар тэр гурлах гад амх та гэх. Чи дүүр үү? Уу бодом үлдээ. Цаг хөрөн биш. Аа. Өөртөө хөсөлцөх юм байна. Every night in my dreams, I see you. I see you. That is how I know you. Go on. Wherever you are, in the end. Арай мэнд үзэгчдээ та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргэж байна. Бүгд яагаад амьдрал татсан бэ? Яагаад тийм чи? Зүгээр яваа. За бид бүхэнд нэгэн дуудлага ирсний улмаас энэхүү хотноо ирээд байгаа лээ. Та бүхэн хэргийн гэрчийг танилцуулъя. За өөрийгөө танилцуулъяч. Rose. Гэр танис хэдэн асуулт яг асуух гэж байна. За юм түрүүнд сэтгэлээ болчих. Гадаа гоё. Нөө чи нэг юм дөрөв дэх нэг юм жакиг алдсан даа унтдаг юм. Тийм. Би хэвчээ байгааг юм уу? Тийм болохоор л та ганцаараа хатан дээр ирсэн гэж юу? Үгүй ээ. Шинийн дуран болсон шүү. Намайг хэвчээ. Тийм бол хариу болохоор л та ганцаараа ирсэн болов уу? Юу вэ? Би зүгээр нуур ширдмээр юм. Тяа чи ямар фагиан дүртө орчгол домли би ирээдүйд энийг үзэх хэрэгтэй тоолоо би дүртө орохгүй би бичлэг хийсэн болов шүү дээ тэгээд нэг тоглоом дээр нь дээрмж болохгүй яг тэрийг бичгийн тэгээд гэж сонсгийн карт уншуулж байгаа гэдэг чинь чи нэр айтайгаа гэж байгаа байна. Тэнгүүд ямар ч юм болсон гэдэгэд олчихлоо. Бүх юм ац мэдлээд тэр өөрснөө self check out хий гэдэг ингээд зүг хийгээд өгсөн. Хөөе. Документ үнэ. Аа, компани нэг нь ошилцдаг уу? Please. Ошин инжиц. Тэгээд. Да. Дарэс.
Тэгвэл за магадгүй өнөөдөр чиний хувьд ямар хөө байсан бэ? Өнөөдөр өгш юм амар их юм боллоо. Тэгтээ сүүлрүү байх гоё лээ. За сүүлрүү байла. 10-аас хэд гэж үнэлэх вэ? Үнэхээр лам хонхор юм аа тэгээ. За манай хонхоо дануд чинь. За өнөөдөр ямар хөө байсан бэ? Өнөөдөр гоё байла. За 10-аас нэгээс 10 хоорондын юм болов уу? 9. За марла өнөөдөр ямар хөө байсан бэ? Өнөөдөр яг бид бол локтой үсэг амар гоёсаар дөө гэрээр амар хөөс харсан. 6. Яаж том. Хоёр ийм газар олсон. Одоо энэ дэс снэк хийх болно. Манай багийн ахлаа шмөөцөө аа хүчтэй асан. За, суулын гацсан дээр. Хилэгцэд байна уу? Ер нь ямар байна да? Ер нь гоё нэгтэ жоохон. Ядар чин үү? Сайд. Юу нүү? Нээх юм тахгүй. Нөмөр нэг төрж. So I found it. Чихэд чирэн одоо нэг төр явцгаа гэж. Like it's like 71% гэх юм дээ. А This is our last night. Манай өөр зонтдээ 10,000 хувааж авсан. Оо, бүр дөрөв үлдсэн юм. А биш таваа уу? Намдаа. Эй чи. Би ч юм бий. Ой, this one. Yeah, you were saying this to the shock as usual. Би дараа нь
Nömung geht wohl mehr in die Please focus, camera, please. Oh, okay. Okay, now. Oh,